Жил бүрийн 10 дугаар сарын 14-ний өдөр улс орон даяар дэлхийн стандартны өдөр стандарт хэмжилтсэн ажилтны өдрийг тэмдэглэдэг хэлээ. Тухайн өдрийг олон улсын стандартын байгууллагаас тодорхой сэдэв уриад зарлан тэмдэглэн өнгөрүүлдэг. Энэ жил олон улсын байгууллагаас стандарттай хамт ихтлхийг хамгаалах нь урайг зарласан бол улс орон бүр тухайн сэдвийн дор өөр өөрийн гэсэн сэдэв урайг гаргаж үйл ажиллагаагаа сурч тэмдэглэж өнгөрүүлдэг уламжлалтай юм аа. Монгол улсын хэмжээнд стандартчлалын бодлогыг барьж ажилладаг стандартчл хэмжилтэн газар нь 2020 оныг өөрчлөлт шинжилтийн жил болгон зарласантай холбогдуулан тухайн урайн дор бүх салбар хэлтсүүд тэмдэглэн өнгөрүүлж байгаа юм аа. Баянгар аймгийн стандартчлал хэмжилтэн хэлтсийн хувьд тухайн сэдэв урайн дор сарын аян зарлан хэд хэдэн ажлуудыг төлөвлөн хийж хэрэгжүүлсэн байна. Дэлхийн стандарт эдрийг тохиолдуулан Баянгар аймгийн стандарт хэмжилтэн хэлтсэн сарын аян зарлж ажиллаж байгаа. Энэ сарын аяны хүрээнд манай хэлтсээс одоо үйл ажиллагаануудаа одоо бүгдийг одоо хамруулах үүднээс бүтээгдэхүүн үйлчилгээ, хэмж хэрэгсэл, мэдээлэл сургалт гэсэн чиглэлүүдийг хамруулж одоо хөтөлбөр боловсруулж энэ сарын аянда одоо оролцож байна. Стандарт салбар сангийн чиглэлээр мэдээлэл сургалт сурчилгааны чиглэлээр мөн бид хамтран ажилладаг одоо аж ахуйн нэгж байгууллагуудаа болон Баянгар аймгийн иргэдийг урайлан одоо стандартыг сурталчилж ажилласан. За юуны нэг нь болохоор Баянгар аймгийн үйлдвэрлэл үйлчилгээ, за зочид буудлын тээ зоогийн газруудаа одоо үйлчилгээнүүдийг стандартыг холбогдох стандартыг мөрдүүлдэг юм аж ахуйн нэгжүүдтэйгээ урайлах челленжийг зарлаж одоо ажилласан байгаа. Бид бүхэн болохоор тэр челленжийн урайлах нь стандартыг одоо үйл ажиллагаанда инженеэр хэвшүүлэх гэсэн урайлах челленжийг зарлаж, за бусад одоо байгууллагуудыг нэгтгэхийг урайлж ажилласан. Мөн стандартыг үйл ажиллагаанда мөрдөж хэвшүүлж ажиллахыг урайлж, стандартыг үйл ажиллагаанда инженеэр хэвшилүүлгын урайлах челленжид төрийн болон төрийн бус байгууллага аж ахуйн нэгжийг нэгдүүлэн ажилласан байна.